Намайг Цэцэн Цэцмэд. Би зурааж явах дуртай, би мөрөөдөж явах дуртай. Мөрөөдөж зураадаа цэцэн өдөр биш манай ээж хоёр надад ирсэн. Би бас мөсний ондод зурах дуртай. Өндөрсөн чиш би мөрөөдийн мөсийн дотор дааж уртаа ороод түрүүсэн. Яагаад түрүүсэн бэ гэхээс би өөрийнхөө дуртай мөсийн ондод зурсаасаар түрүүчихсэн. Энэ чиш би цахиар мөрөөдийн мөсийн дотор дааж уртаа ороод түрүүсэн. Өндөрсөн чишийн бичигт үзсэн зохиомж зураг зурж бодожээ. Гэхдээ хүүхэд бүхэн байдаа зүйлсээр зураад бидний тэсний би тэс таны мөрөөдийн зур дарж зурдыг чинь ядуусан. Баяртай хүүхдүүдэд амжилт хүсье.